За өнөөдөр би та нарынхаа мөрөөдлийг биелүүлэх болно. Энэ юу вэ гэхээр бүгдээрээ өнөөдөр Mobile Legends тоглох болно. Гэтэ бид нар Mobile Legends-ыг зүгээр ингийн гар утсаар тоглохгүй, хамгийн сүүлийн үеийн гейминг гар утс болох одоо Red Magic 8S Pro гэдэг энэ гар утсаар тоглох болно. Яг гейминг зориулттай тоглоом. Хүчин чадлын хувьд бол биелсэн, бүр солиорсон хүчин чадалтай юм байлээ. Тэгэл хамтдаа энэ гар утсаар бүгдээрээ тоглоомоо тоглож үзцгээе. Тоглоом руугаа орхоос өмнө та нарт нэг харуулах юм байна. Энэ тоглоом, энэ утасны маань өөрийнх нь нэг бас нэг гоё юм байдаг. Тэр нь юу вэ гэхээр энд нэг жижиг эсвэч байгаа. Энэ эсвэчийг хөдөлгөхөд бидний утас гейминг мод руугаа шилждэг байгаа. За одоо бүгдээрээ хөдөлгөөд үзье. За гейминг мод руу гараад ирсэн. Яг л нэг консол геймний одоо тий юу шиг лобби шиг харагдчихээн. Нэг тоглоод баг левел ачвах гэж би бодоод байна. Одоо баатар матар мэдгүй ээ одоо. Окей. За сайн тагаад авъя штэ. Анес нэг хөөц зод учраас матаг ясавч. Double kill. Энэ тоглоом надад айгүй амархан санагдаад байгаа штэ гэхгүй юу. Гэтэ rank macro нь орчвол бүр амар хэцүү бах уу тий. Явчихсан. Йоо йоо йоо. Аалах нь ой. Тэ амдэрнэ. Над руу ороод ирэл. Оо дамжт юм уу? За нөгөө нэг баатруудынхын скиллийг мэдгүй болохоор амар өөртөө ихтэй байсан чинь юу вэ? Хүчлээ ш. За item item талаар бас ойлголт айгүй мөө байгаа. Уу. За. Гэгэ. Чичи. За хэдүүлээ левел ахих нэг rank дараад үзчмээр байна. За 8 левел хүрсэн шүү guys. Вау. 15000 гинэ надаа 33000 байгаа юм байна. За. Энэ амир гоё ярагдах чинь. Оо. А жанглер юм байна. Окей. Thank you. За та нартаа Red Magic 8S Pro гар утсаа талаар үзүүлэлтүүдийг нэг товчхон хурангу ойлгомжтойгоор тайлбарлая. Дилекц бол маш том. Харагдж байгаачлан маш том. Одоо миний гар утстай харьцуулах юм бол миний гар утснаас бараг чуд дахиад жоохон том баг шиг байна. Миний гар утс бол iPhone 14 Pro Max, Max загвар. Тэгэхээр Max загвараас чуд том гэхээр ямархуу том бэ гэдэг. Миний алхтаа харьцуулаад үз. Миний нүүртэй харьцуулахад. Тэгэхээр том дилекцтэй учраас тоглоход маш гоё. Юнод амир тод харагдана. За, өстө бахаа юм өгөөд шүү надаа. Бахаа шагнал өгөөд шүү guys. Юу гэнэ ч ойлгохгүй аваа л шүү. Бодвол гоё юм надад багтаа. Яван дээр нэрээ ойлгодог болох уу? За, зүгээр rank руу орё. Роло эхэлд сонгодог байсан үгүй юу? Орсон өнө сонгот юм болоо. За, бахаан гадаад үлдээ ойлголчлаа. За, миний авсан Y Locket. Гэр ч надад jungler байхгүй шүү. За манай хүн jungler авцсан байна. За mid laner. За энэ mid юм шиг байна. Энэ бас mid юм шиг байна. Тэгээ энэ арай гоё юм байна. Надаа mid-ийг үлдээчихэж байгаа юм тий. Execute spread. Оо ч. Оо ямар scam юм бэ? Эе би солиход хийчихлээ шүү дээ. Эхлээд 2-оо игээ дараа нь 1-ийг хийсэн. Йоо, за ингэж худлаа дагуулж авч явжгаад. Моно. Ааа, мод дээ. Утлаа өгөх гэж байгаа шиг царайлж байгаа л бас шүү дээ ерөөсөө. Энэ бараг алцаа. Энэ бараг алцаа. Оо. Эмрэмрэмр. Оо зүйтэй. Найс. Энэ чинь мөнгөний лайн юм шүү. За тэгээд дэлгэцний одоо герц одоо refresh rate бол 120 герц хүртэл явдаг. Тэгэхээр ямар ч тийм одоо frame алдалтгүй айгүй гоё smooth харагдана. За тэгээд дээрэс нь өөр дээрээ одоо хүргүүр сенстэй. Энэ хүргүүр сенс нь бүр маш сонирхолтой зөөё. Хүргүүр сенсних нь үзүүлэлт болохоор 20,000 RPM. RPM буюу одоо минутанд хэдэн удаа ирэх вэ гэдэг тоо үзүүлэлт байгаа. Тэгээ минутанд 20,000 удаа ирэн гэдэг чинь секундэд 300 гаруй удаа ирэгнэ гэдэг бол маш аимшигтэй. Одоо баг энэ гар утснаас өөр ямар ч гар утсан тийм өндөр хурдны одоо хөргөлтийн сенс бол байхгүй байгаа. За тэгээ ардаа мэдээж юм 3 камертай.
А хамгийн гой зүйл нь заяо. Энэ хоёрыг харж байна уу? Энэ бол touch screen, touch мэдрэгч байгаа. За одоо ингээд тоглож их үедээ энийг одоо trigger болгож одоо гох болгож ашиглаж болно. PUBG тоглодог хүмүүс маань буудах үедээ энэ touch-ийг ашиглах боломжтой. За тэгээд батарей нь 3000 мА хослсон одоо 2 батарейтай. Өөрөөр хэлбэл 3000 мА-ын 2 батарей байдаг гэсэн үг. Нийтдээ 6000 мА-ын багтаамжтай ийм утас. Одоо миний гар утас бол 4200 байдаг билүү. Тэгэхээр тэрнээс бүр хамаагүй өндөр бас батарейны багтаамжтай. Тэгээд маш өндөр хурдны fast charge-тай дагалдаж ирдэг. Яа. За хоёр голем хэрхэн зодтолдохыг хамтдаа харцгаая. Өгсөн ч гэсэн ингээ големөрөө мөнгө олоод идэг нэц үе. Энийн голем гэдэг юм юу гэх юм бэ яана. Нэр мэрийн буруу хэлээд алуулах үү. Яа, Eternal Guard гэдэг юм ба шүү дээ. Окей, за уучлаарай. Наадах чиг голем гэдгүй ингээ одоо боо юм болж байгаа. Уучлаарай. За, тоглоом тоглоход бол нэр айгуу гоё юм уу? Дэлгэц мэлгэц энэ хөдөлгөө мөдөлгөө амар смут айгуу гоё юм. Ямар ч тийм нөгөө нэг герц мерц нэг тийм баг миний нэр хөдөлчөнд баг миний дэлгэцнээс илүү байна тэхүү. Амар смут юм гоё хөдөлчөнд. Өнгөний ялгарлын нүртэл айгуу гоё. Гэрэлтүүлэхин тод. За болцоо миний өвчин чинь аа баахгүй. Би бүр амар болцсон. Гөхшөө. Йоо йоо. Юу юм аа? Ой намайг тоочооч. Йой. Йой. No. Яа амар юм бэ? Миний байгалийн амт намайг зөхөж алгачих шүү. Дай. Дай. Юу? Дай. Дай. Йой йой. Зодож аллаа шүү дээ. За энэ юу юм болсон шүү. За миний голем божигнуул натглаа. Зөгцөл. Ээ, үгүй ээ. Амар жоохон цустай амт үлдээ. Гараа авчлаа шүү. За миний голем бол таварт бол үнэхээр тесвэргүй юм бэлээ. Итгэн цохиулал өччихлээ. За би төвийн зодсоор байгаа дуусчихлээ да. Дуусчихлээ да. Төв хамгаалдаг амтай алга. Төв хамгаалдаг амтай алга нэрэдэд. Come on. Яатарцсан хүмүүс вэ? Монголчууд хэлсэн бол боо юм болж байгаа хэрэггүй. Па. Па. Юу ямаа вэ? Ямаа ранко. Таханас ямаа лоо. Warrior next нэ юу вэ? Elite 3. Аа, ингээд rank дотор ингээд баатрууд unlock хийгддэг баатрууд тустай байд юм ба шүү дээ. Аа, за за за. Чадвар чи арай хүрхвэ гэж байгаа юм ба шүү дээ, тийм үү? Аа, сонгох юм уу? Training. За Elite 3 Master Grand Master Epic ингээл болом уу? Өшөө ранк байхгүй маа. Epic Legend Mythic Mythical Honor Mythical Glory Mythical Immortal. Оо. Ямар ямар зэрлэг зэрлэг юутай юм бэ? Ранкти. Ранкныхаа нэрнүүд нь зүгээр. Солиор үлж шít. Геймерүүдэд зориулсан зүйл. Энэ юу вэ гэхээр ийм геймпадтай. За, ийшээний утсаа залгаал тоглолчихно. Тэгээ энэ бүх контроллерын ха одоо батнуудыг хүснэрээ тохируулах боломжтой. Энэ яг одоо Xbox-ийн контроллертай айгуу төстэй. Бүх одоо хэрэгцээтэй товчлууд байгаа. А гэтээ надад хамгийн гоё таалагдсан ардаа нэмэлт энэ хоёр. Энэ дээрээ хоёр байхаас гадна энэ хоёр. Одоо нөгөө PUBG тоглодог хүмүүс маань бас энийг ашиглах ашиглах юм бол бас айгүй даваа талтай юм байлээ. А тэгээд дээрэс нь хамгийн таалагдсан зүйл болохоор уцтайгаа холбогддог энэ хэсэг байгаа. Энэ юм уян юм байлээ. Нааш цааш хөдөлдөг. Тэгэхээр нөгөө нэг уцаа холбоод тэгээ буцаагаад суулж авах мах үед одоо энэ уугийн одоо хуглах муулах гэдэг эрсдэл бол байхгүй гэсэн үг. Ингээ уян болохоор ямар ч судалгүй юм байгаа. За тэгээд энийг энэс гадна өшөө олон гой аксессуарууд байдаг. Өөр юм гисэн тустаа хөргөлт байна. Хөргөлтийн одоо синс байна, нэмээ залгчдаг. За тэгээд гоё, маш гоё цэвэр дууралттай чихвч байна. Тэгээ арай өөр төрлийн геймпад байгаа. Гэх мэтчлэн айгүй олон төрлийн дагалдах хэрэгслүүд байдаг энэ гар утс. Энэ бол яг цэвэр гейм
тоглоом тоглоход зориулагдсан гар утсаага маш өндөр хүчин чадалтай. За тэгээ график карт CPU-ных нь хүчин чадлын талаар бол баг яриадах шаардлагагүй. Аимшаа за гайс тэгээ бичлэгээ энүүргээд дуусгая. Тэгээ ямар ч сан Red Magic гэдэг одоо гейминг зориулалтын гар утсаар хэвлээ Mobile Legend тоглож үзлээ. Тэгээ би утгагүй бас энэ утсаараа Mobile Legend-ээр лайв стрим хийх байх. Тэгэхээр хэвлээ Mobile Legend-ийн rank mank-а жоохон ахиулаад гоё суралцаад хамттай гоё явнаа. Тэгээ та нар таалагдах байх. За тэгээд хэрвээ та нар маань энэхүү гар утсыг худалдаж авахыг хүсэх юм бол Mobicom-ийн бүх орон нутгийн бүх салбараас очиод авах боломжтой. Тэгээд урьдчилгаагүй эсвэл 35% урьдчилгаатай. Тэгээд 12-24 сарын лизингээр бас авах боломжтой. Лизинг нь гэхдээ хамгийн гоё нь хүүгүй. Тийм худалдаж авах айгүй гоё боломжийн нөхцлүүд байгаа. Тэгээд Mobicom-ийн аль салбарт очиод авах боломжтой. Энэхүү Red Magic гар утсыг Mobicom аль биесээр оруулж ирж байгаа. Тэгээд Mobicom дээр нь бас дагалдах хэрэгсэл бусад зүйлсүүд нь бас байж байгаа. Тэгээд гоё янз бүрийн гинтийн бэлгүүд, gift box-уд бол зөндөө байгаа мэлээ. Тэгээд та нар маань Mobicom-ийн вебсайтаар зочлоод, Facebook-аар нь зочлоод мэдээллүүдтэйгээ танилцж болно. За окей, тэгээд ямар ч гэсэн gaming computer, gaming PC гэдэг ойлголттой байсан. Одооноос тэгээд gaming гар утас гэдэг ойлголтууд бол орж ирээд нэлээд удаж ийн хөгжөөд бас нэлээд явчиж. Тэгээд энэ гар утасны хувьд бол маш гоё санагдж байна. Интригер, тэгээ дагалдах хэрэгслүүд, тэгээл энэ синс нь гэхэд л одоо агаар нь эндээсээ оруулаад эндээсээ гаргадаг. Тэгэхээр ингээд барьж мархаад ямар нэгэн тэр синсийг хаах зүйл байхгүй. Юу нэг айгүй гоё. Тэгээ чихвчний оролт нь дээрээ. Тэнгүүд USB оролт нь инчэнэ. Тийм учраас урд нь утаснууд ч USB нь инчэнэ ордог, чихвчин ч инчэнэ ордог. Ингээд хоёр юм орчдог. Барихад асуудалтай байдаг гэсэн мэл одоо ингээд хоёр тустай олон гут гарт ингэж барихад ямар ч хүндрэл байхгүй гэх мэтчлээ. Айгу гой гой шийдлүүдийг багтаасан. Ийм утс байна. Тэгээд та нар таалагдах бах. Сонирхоод үзээрэй. Mobicom-ийн бүх салбарт байгаа. Тэгээд за за окей. Тэгээд бичлэг маань таалагдсан бол манайхан лайка дараарай. Subscribe хийж байгааг үзэж байгаа хүмүүс байх юм бол яг одоо subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэг стримээрээ уулзъя. Тэгээд дун удахгүй энэ утсаараа хэдүүлээ. Mobile Legend-д стрим яваад rank-а ахиулаад гой суралцаа шинэ баатруудыг сураа сурал хамтдаа явцгаая. Тэгээд түр бай.